юу энэ залуусаа өнөөдөр бид нэг Retro Master гэдэг тоглоом тоглох гэж байна. Бид хоёр. Ингээ тоглоомд орцгоё. За нэгдүгээр үе. За би ялангуй тоглоё. Аа за бүгэн микэн тавьчих. Би нэгүр тоглоно гэсэн үү? Оп дэгдэж байна. За эхэлцгээе. Ямар урт хамартай бацаанууд вэ? Би анана. Бууд. Ати мэлхт. Өөрийг алгалчлаа гэж айлх штт. Би наа талаас чи буудах хэвээр эсвэл нэг шиг гарсан дээр үү? Шумичка, шумичка, шумичка. Эй, юм уучлаа штт. Задаад, задаад. Угүй би сонцлаа. Чи унааг уу штт. Оо, би цохилчлаа. Эй. За одоо лифт руу буцаад авъя. Заас нуу тааваач тий. Оо. Чи яггүй. Аа, дүүсэр. Та бол бас. Чи бол зөв бас. Супер. Тэ би чадна. Би чамруу хог шидцэн. Аа, жирэг үүштэй. Тэрч бооч ирчихсэн шүү. Хамаагүй. Надад сумаа яг тэр тэл дээр ухчихсан. Заа би задуулчлаа. Окей. Өөр галзуу өдрүүлээ. Хитэн намайг халаад штеп. Би яаж гэдгийг тэгээд. Чи мэдэх ёстой. Би мэдгүй. Тэгвэл мэдээж ав. Тэр шаттай шиг санагдсан уу? Тэмо. Итгэжтэй сум урд нь шаттай. Задуулчлаа. Би ихтэй сумгүй ижиж нэг удаа ялж ирсэн шээ. Сумгүй байхдаа хамгийн өвчтэй байдаг. Миний сум бас одоо баг удахгүй дууслаа. Ой, сүлжинд байсан. Би сум авцгаа. Оо, би одоо ганцхан л будаж байна шүү дээ. Хох чиндаа. Чамаг дэснүүдийг нь алуу тэгээд байгаа ч дээ. Чи. Тэг би мөнгөний цоглуулээ. Хурдан лифтэнд ороочи. Би орцлоо юм шүү. Ороогүй аа гэж дээ. Би тэгвэл гамдиш. Амтхой юу? Ха? Би нээр. Хурдан буудаг дээрээ дарал та. Буудаг дээрээ дарах ус юм уу? Тэглэн юм тий. Оо. Би мэдээгүй шүү дээ. Оксин бэлэгтэй үү? Чи нашаар. Тэгэл бод. Ээ одоо дийлдэшгүй. Ингээ л ах юм уу? Тэ. Тэг юм бол 100% ялна. Ялахгүй л яах юм. Ялахгүй л өхөн. Бидний өвцөн бахт нь хам. Аа чи нэм бод цөхчихлээ. Би таныг яа цогчийн бэлэг өрөө. Үгүй. Тэ. Үгүй. Сүлжинд дэсэн үү?
Үгүй, дахиад 16 удаа дайсан байх. Аа, наадан дээр чинь бид юм уу? Тий. Өөр бүтэд дээр дараачсан юм биш. Намхан юм. Олон дарахын оронд гоцлоо зүгэл удаан дарсан гэж юм биш үү? Ээ. Хэппирт. Муухай. Баяртай. Би зүгэл хийдэж чинь дарахгүй. Чи дарахчлаа шүү дээ. Би дараагүй. Тэг. Аа, би нэг сумтай үлдсэн шүү дээ. Үгүй ээ. Хурдан өөртөсөн. Энүүний алд хурдан өөртөсөн. Оо би хөдлөж болохгүй нь. Би мэдгүй шүү. Нэг үстүүд. Би буцаа сумтай олцсон юм байна. Бууя. Бууя бууя. Би сай багш. Би шевлээгаа. Энд дэж юм. Хайслаач дээ. Бацаан чам. Нэрнгүүтэн зүгээр бууд заяа. Үгүй анги хэрэггүйсэн байна. Би чамаа хэрэгтэй байх гэж бодсон шүү дээ. Хэрэггүйсэн байна. Хай ямар муухай юм бэ? Муухай шүү дээ. Бид үл дандаа үхээд байх шүү. Тийм бол чи бүрий. Мутуусэр. Мутуусэр царайсан гоцог. Аа, би авах. Шүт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 үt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